에이, 유월장 만나한 DJ 밴 제약 티데라 오늘들이 덕담이 비치게 아 기도대 라프타 우르슈돌은 덕을 보던 데가 도움 아 가스과행 비치릭들 라프트 만 마치 선덕할 때 벌어 도스닉 탑 나타르 힐들트 그미쪼가 드릭 차이신 우르슈돌을 덕을 보던 데가 초라한 곳은 힐들트 비트로 마시 거의 арл болдог тэгээд өвшө маш олон сонирхолтой юмнууд болдог болохоор яг одоо хэрэв касвахын энэ өмнөх эпизодыг хараах үзэж амжаагүй бол яг одоо ороод өвдчихээ тэгээд ороод ирээд за тэгээд харин касвахын болон аль нэг өмнөх эпизодуудыг үзсэн бол хэдүүлээ өнөөдрийнхөө сонирхолтой нэг эпизод руу орцгоё. За тэр хэдүүлээ мэд тэр хүрээд л за энэ нөгөө гайхалтай арал хэл цаашаа бүтээн байгуулалттай газар чинь энэ шүү дээ. Тэгээ яг энэ дээд бид тэр өмнөх бичлэгийг өндөрлсөн байгаа. Өнөөдөр имчлэгээр энийг хэдүүл хуч төмөгч нь. За тэгээ түүний тэрнээс өмнө нэг жоохон юм идэт ээ да. Идэх юм байна уу? Үсээ өөхлээ. Энэ нэг аус өөхөр идэх юмс. Үс үх идэх юм байна уу? Би барыг үкэр ичмэл санагдав. Түшээ. Уурах хийгээд. Уурах хийгээд загас өри та. Түшээ, манайд ч бүр идэх юм юу ч байхгүй шүү дээ. Ээ. Ээ. Ос, ос уу байгаа. Түшээ. Чатартаа. За би загас өри та, загас өри та. Яг уурах хийцээ. Яаж зах энэ ойр орчимд нэг ч хог алгаа. Сэлүүр байна уу? Бид нар холдох гээд тийш хөөе. Оо нэрэ нөгөө өмнөх дугаар дээр чинь бид нар нэг жоохон харамсалтай юм болсон байгаа. Бүх өөртөө байсан бид нар бүгд өөртөөс бүх айтмуудаа алдсан. Тэ нэг шаркас олж. Тэгэд энэ нэг тав хүн маш уншиж байгаах энэ бол яг үнэн үг хэлсэн байна. За өөрчн. За өөрчн манахаар сонь сайхан чи өмнөх юу бичлэг дээр яатсан дөө. Тодорхой тайлбарлсан байгаа. Тэгээ энэ юунд дээр бид нар ер нь 37 хоног бараг сар гарой амьдэрсэн байна. Шүү ягаад ч хөө. Сэлүр хийхгүй бид нар холдсоор байна. Надад ёо. Надад дөрөн шиг пластик хэрэгтэй байна. Шээлэн гонцсон уу? Пластик уу? Алан гонцсон уу? Оо энэ дэж. Башаар. Сэлүүдээ зүгээр яшиг бүгээр унтсаачих юм уу? Яг багтаас шүү. Ялдах нь шулуухан дээр хоёр загас тавьсан байгаа хоёр. Хоёр загас тавьсан байгаа энэ дээр. Үгүй ээ, пластик аа яа. Би дээр унтсан шүү кайс. Авраарай. За, би нэг пластик. Усаж байгаа. Аа, чаас нөгөө аврах гэж яваа хүн нь. За, эхлээд нах мэ тэгээд хоёр хүн л аврах болох юм яа. Иш. Иш. Гайд нь бол унаад тэгээд одоо ингээд дахиад бүгд. Дахиад бүгд. Сүрэндэр хийц. Сүрэндэр. Би бүр төмөрөн нөгөө нэг хүүк мөнгөтэй болсон байсан. Бүгд обсоо. Эй, хаттай. За тэгээд энэ одоо ингээд ингээд ногоо ногоо сонь сонь орнод байгаа даа. Энэ хамгийн гоё орнод миний гоога. Чи өөрөө хэлсэн. Тэгээд энэ дээр энэ бол энэ найс. Дүүч ор. Чи одоо ингээд тийчгээр нэг төрөлд үлдсэн шүү заяа. Гэг. Таша бид нар дэшээ бүр 12 давхар байна. Апартмент дээр гэдэг. Манай орсны жижиг. Арай арай. Арай. Чи нүүдэндээ бай. Гэ үүдэндээ байх хүн овоос оолчин. За яхаа тийшээ төгөх үү? Биш би үлсшөөр нөгөө нэг үлс нөгөө загас мах шараад байсан сургал сонсдод л үгүй лөө. Тэр том том юун дээр байгаа вэ? Яа, ингэж нэг гол олох гэж. Тэгэл яг юм мэдээл яаж энэ аймаг хариугүй одоо ингэж юм мэдээл гайгүй. Айга байгаа. 100 грамны айга гэрчж байсан. 100 грам. За чөөс нэг гац гац. Ой, тайруу бодлогнаад байгаа хамт тийм юм. Та наа загсаа барьо. Хүш. Яа яа. Миний айга гобсоо алга болчихын кличенд ороод. What? Тэр нэг нөхөр хурж ирээд химлээд байна. Химлээд байна. Химлээд байна. Химлээд байна. Оо, би аяга алга болгоо чаа. What the fuck? Тамаа наад нэг байна. Илүү юм уу? Боин яг миний аяга ба шүү. Коронатай байсан юм аа. За. Ажиг нэг суган. Ариутга. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага. Энэ л амар nice. Юм байгаа. Ингээд утсаа ингээд шоо шүүгээ цэвшүүлчихдэг. За тэгээд ойр орчинд хүүхдгийгсэн боломж хүүхдгийг малгаа тэгээд
진짜에서 뭘 갔다 대화도 그때 났지. 누구 거기 갔다 왔어? 야이. 으이, 훈 배지 않고 있대 거의. 뭐 쇼트 네 개스 드리네 못 드시다. 아는 거 같지. 으이, 요미 연주 또 짜티. 짜다. 뭐 또 가면 어쩌소? 나 니 뭐 또 왔어. 으이, 가서 허기 일진 허기 일진 토그래. 허기 일진 허기 일진 허기 일진 가서 토그래. 비 유. 나 덕진 앤드릴 거야. 이치 요 이랬다 그치. 그치 대임 쇼. 난 돈 그게 지금 뭐야 허이. 가사가 뭐 인테 조지 진짜 하다. 어. 이게. 재민이 미친들 아무로 고탄 거 했나? 산책 저거 치 저거. 내래 대 아자 못한 고탄 거 뭐다 아싸. 비틀 인디아가 치고 후킴 시간. 예, 틀 때문에 자 뭐냐. 자, 다다치다. 우! 장고가 됐다. 네가 맞다 너. 애들. 이 열두진호 DJ 지 슬루트지가 본 해치 좋아 허이 왜 슬루트진 오케이 샷 샷 오늘 오 이네 기계 비약 아왓 지약 오 요은 졸둔 나 닉 잣다 없으셔 그 말은 함께가라 닉 잣다 뭐 밑에 함께가 뭐 벌쯤으로 지르게 함께. 오, 어, 진이 비어튼 게그 자연친 배 잤다. 옆자가 뭐? 옆지, 나면 어떻게 일찍 먹었을 때. 에이, 미친. 그 뭐래 하막 배때 혹시 잤다 안 가라 가지고 비이 우스게 날자 같아. 야무로 비어튼. 허름인 부르. 꽤면 흐트물 시원해래. 애들아 되네 파시 여고 있대. 그치 훅트고 저거 다 뜯다. 그래 비 드릭 앞찻. 훅튼. 제 비 드릭 앞찻. 오이 내일나. 오이 뭘로. 야 알았어. 아. 바비 벨. 바보. 바비 베레타. 바비 어렵다 바꾸 아무로. 스루 베스트. 사이 되네 복스는 저 하자고 뭐. 약 알았지 없지스. 다 되게 물치. 응. 아, 비싸 옷을 들 희게 가르쳤으면 틀 바라고 옥수 바꿔. 무슨 애딱 타는 거 유이 찌지. 요, 작사득. 아, 어떻게 맞고 싶? 이 나라 진짜 확 베스. 아, 자자자 나다 바. 그 비트릭 작사득 유이 유이 때 되지. 망설 미트코 미트코 후회. 어서 한 것도 작사 그죠. 아포커스 티제기 몽골 흘린 мэдлэг. 자. A few moments later. 그치 өглөө явдаг уу? Тэгээ тэг унтас ирчээд өглөө явэ. Өглөө өглөө. Оо энэ нарда. За яг гоо нэг ганц удаа наа наа унтуул унтуул. Ганц удаа. Ресепшн болгоод би ресепшн аваад. Баяа. За спин гач модон. Юм тэгшгүй юм дэр унтас. Ёо энэ нороо өвчлээ бүр юм. Ямар ч унтсан болсон го. Хэн байсан санаарай. Бид нар одоо юутай тарах тулах гэж байгаагаа юу гэсэн мэдэхгүй байгаа болохоо жоохон бас сейф үтэн дээр хүн амтан бай байгаад та би урд таараа яваа заяа хэдүүл нэг жоохон бүх газараа жоохон сэрэмжтэй биш үү манайхан заяа юмиг яаж мэдгүй бол за дахиад нэг гурван шиг мод байхгүй юу гурван шиг мод байж бол би нэг жад хийх гэдэг юм одоо хамтсагаараа нэг ганцхан жадтай нэг л байна за зүгээр байж би урд таараа явчих би толж авд юм аа. Оо. Гөөг тоглож байгаа юм шиг болсон шээ. За за яви дөө. За. За яви. За яв цай. Оршаа. Үйн ара шимбута доорноос байгаад үү. Доорноос юм байна уу? Хөө энэ чин чаавс гэвч хад живэд байгаа юм шүү. Дээшээ гасч юу. Яг хайчхан хайчхан тоож чинь хөхгүй байна. Одоо хөрдөн. Оо за одоо хөрдсөн. За. Далгааны явар тийч энийгүр гараад ир. Хаагур. Oh, it's it. Ah, it's it. Hey, you're in it. Did you set the gym? In on got him. Fine on got him. Ooh. They're poor. In Hassan, Dr. Coyne back at that job. Scrap. Scrap. Plastic.
자, 도운데 왔다 소라곰 씨. Bruce, you bastard, I got you, you know? Bruce, 뭐 나오시 비참하게. Bruce 계신 그린도 있으시오. 하이, Bruce 계신 그린도 있으시오. 뭐 나오시. 그저 왜인데. Bruce 인들 얘는 앱대 뜨고 빼야가 비트리 어쩌고 되어이. 오시 나르다, 이 나르다, 나시 우리들. Guys. 어, 이 나라? 이 나라? 이 애멀톰, 애멀톰 박스. Cut the shark. 이리 오시다, DJ. 요구에 샤크액 발상 되게 브루스 계신 데리고 쓴게도? 안 되겠네. What? 마나 버비 익친 브루스 있디 뭐. What? 어이씨 허리나 내시 대시 가라들. 비 타나스. 엔들 이나 타라 이나 타라. 비 엔들스 오면 하르자고 톰 그레이 타라 렌즈들 요 와가 비 안 갈 것 쇼 비 요인 비 하나 아아아아아 어이 나타란 요 와인 비 울뜩시 나타란 실드 와인 울뜩시 두면 다뤘어 자그친 Маамар гоё. Яг тэр чинь мэдээд би бүр албар авч. Маамар санагдаад. За, би дахиж грейт харах юм бол би өөрөө л авна. Энэ. Биш. Ийшээ бас нөгөө гэрэн гарна. Buster shark is after me. Gonna stay here until I find a way off this place, Mike. Гэнэ. Энэ нэгсэн ба нартаа Робби зав явчихлаа. Нөгөө тэнэг shark чинь after me, гэнэ. Миний дараа байна гэнэ. Тэгээ энд Энтэнэс явтлаа би энтэнэ байх болно гинэ. Майк гэж залуу юм битсэн байна. Явтлаа. За тийч энд дахиад нэг сайнх шиг тий юу байна? Наш өрөөд төр. Энийг аваад үзэгч төмөнд харуул. Хаан. Чи нөгөө талаар дээш гараад төр. Нөгөө талд яг ой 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 ой. За за за. Ой ой. Би наацсан дээр ч аа. Оо за за. Оо сах. За. Оо сах. Оо. Наша. Йоо, Raptor ийм бүтээн байгуулалт байгуул байх гэж юусе бодсоо энэ дутсан байна. Мэд спикэс гэрлөө гараад. Оо. Хэдэр хацаа хойцсон бэ тэнэ. Юу. Пик грейт авч үзсэн та. Хүмүүс дотор нь байсан чи хацаа. Хүмүүс дотор нь юу байдгийг хараад гадах чинь та хоёр байсан ш. Оо. Манай сал. Манай сал бол өсөлье. Өнгөчсөн байна шүү. Тэр шин дээр яаж. Тэр өнөдр салаа өнгөнд оруулах юм сте. Яаж өнгө. Тэр чин боддгийн гэсэн. Гэтэ яаж бодсон юм бэ? Бит дээр яаж гардаг юм бол? Оо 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 оо. Оо. Фак би үлсчлөө. Идэх юм байна тааш. Биш. Гэхдээ энэ бүр бааны ап их нь шүү. Юу мөн юм байхгүй юу? Жимс мэмсэн юм бичиж юм. Аа. Оо, хурсангүй. Үш надад нэг идэх юм болоод өгч. Бичиг үлдээ. Чи гуугаад ахар чи хурд үлсэн шүү дээ. Бол алхал та залуу мэн. Би яаж та амар хурдан. Өө энэ бүр бриф кейс гинөө. Өнийм нөт аадаг гинөө. Харин би сайн нэг цүнхтэй марчлаа. Цүнхээ. Тэ дотор нь ямар ч тийм инвентори юм байна. Өө харж харж мод уухгүй. Йоо нэг грейт ингэж олох гэж болт мол гүлдэн гүлх юм олдлоо. Өө би дахиад үсчлөө. Би үсч. Ой харих уу? Хариу тари яри. Нэг уурганы юм бодоод тэгээд үргэлжлүүлэх үү? Тэгвэл хэдүүл энэ байдлаараа ямар нэг юмтай таарах юм бол өстой дороо мажих юм шүү. Харин та хамаг арай гэж олсон юм уу та алдчихвал. Арай гэж ч байхгүй. Чи чигсад чиг юм мааванда. Оо энэ ч бол нэлх грэй юхүүди би чивж штэ. За хөрөө төр хөрөө төр. Бачаар. Би салан дээр яй боб энд байна. Би салан дээр ирсэн шүү. Йоо сонгоцсон дээрээ. Чи яг чадахч штэ. Энэ дотор амар гой суплай байт юм шүү те. Там там грейтэд. Тийм байна уу. За хамт явъя, хамт явъя. Оо, энэ тийг дурагч намайг харж гин уу? Гой юм үү? За, тэгээ тавард үзүүлээ гэхдээ тэлэр тавар чинь үзэгч төмөнд үзүүлэхгүй өөртөө л үзээд. Элнах битэр үлдлээ чи явах юм уу? Явч. Яв. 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 Гэт энэ хөр ингэж нэгтлээд ингэж дуургаар татаад. Санаа нь тэрэ. Оо, надад метал спир олдсон шүү дээ. Нөө нэг хатгуур, хатгуур гэдэгт төмөрнө. Биш нөө жад, төмөрнө жад. Вау. Оо, ой, юу вэ нөө? Манайха 3 мод байна уу? Би тэгвэл нэг уур гол, уур хийх гээд байна л да. Юу? Уур гэж юу вэ? 1, 2, 3. Танаа чи 3 мод. Э, таарч. Натаа 3 байгаа. Наа чи. Хаана? Энд байна. Окей, би засны уур крит хийгээд тэнгүүтээ. Юу яа? Гэтэ идэх юм стил авсан. Та одоо тэгээд яах вэ? Загас авсан. Би загас авчихъя. Тэгээд шарна. Хамгийн нэнди юмнуудаа жайлчихсэн тэгээд өгөлээ.
Тэр нэг модон том чийс байгаа штэ. Дэр. Аа надад ч. Надад их гой гой юмнууд олдсон. Хоёр ширхэг болт олдсон, нэг ширхэг юу олдсон, нэг ширхэг метал ингот олдсон байна. За энэ нь бол манай Эрдэнсийн сан агуулах хамгийн хэрэгтэй бараач явах хэрэгтэйнүүдийн дугаа. Тэгээ эдрийг алдчих юм бод тусаа. Тэгээ эдрийг зарна. За за ээл нах ер нь ингээд өв. Та хаана? Би загас орж байна. Та энэ доктор ороод шууд энийг шарч. Шууд энийг шарч яган. Доох. Гэвь би ер нь ингээд өнкрөө төгөх юм шиг байна уу? Өнкрлөө. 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 Өнкрчлөө. Ээ за одоо энэ цаг болол чамаар сагс тоглох цаг. Яа. Аям дэ кэн. Ан хами ойрхон дээр нь савлаа шүү. Тэгвэл яагаад миний томон дээр савсангүй вэ? Гэ ойрх би өөрөө бас ингээд удахгүй унах гэж байгаа болохоор газ загсаа барихыг бодчих штэ. Оо. Мөшин энгээд касоохын хаван. Яг энэ татаа үлдчихэ. Хаан энэ. Оо, тэр дээр очсон юм. Тэр дээр очсон штэ. Мөш та наад дотор соплай моплай байж аарай. Олон түмэндээ харуул шүү. Тэ яг хоо. Энд гайхалтай зүйл болж байна хүүхдүүд ээ. Би одоо эндээс үсрэн гайс. Бэч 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 би. За. Миний үсээ чоол унтж байх боллоо. Оо яасан? Яагач? Яасан? Тэр дээрээс үсэрчээд яахчдгаа нүс. It was at this moment that he knew he fucked up. Замдаас шаркын тацуулаа л амж чинь. Мод байгаа юу залуучтай? Мод уу? 8 шиг. Окей, тэр галаа ноцоогоорой манайхан. За. Хоолны юунд мод дусчлаа. За, нэг гид цадад мод очио одоо. Тасоох хэр үлсэж чинь? Амар үлсэж чинь үү? Үлсэж чинь үс. Маа. Хүч юм байна. Хансгална хэдүүл яг гой баяж чаад. Хэдүүл пицца хийж идэв зэн. За, ингээд. Хатаа мэдээгүй хүмүүс байх юм бол ийм төхөөрөмжтэй болсон байгаа. Тэгээ ийм их хөө том том яг ийм радартай газруудыг бидэрт олж өгдөг. Тэгээ батарейгаар ажилддаг. Тэгээ ийм антинтай. Оос тас алдчихж байна. Энэ бол манай яг ингээд одоо яг энэ чэнэс ингээд эхлээд энэ шиг ингээд манай одоо хоолны газар гал. Алтагатаго. Гуан. Энд мод хийгэр энэ болохоо ойлцлоо. 2 раунд нэг ийгээд 2 хийчих. За. Ийм жижигхэн. Энд дахиад. Э за ёо. Усся. Уснуу давас цуснаа. Ууца. Усыг усъя. Усся цуснаа. Усыг усъя. Чи ус бас цуснаа. Шээ гусэг гэсэн усэг гэсэн юм. Би гусэг гэсэн бол цусэг гэсэн үг шүү дээ. Манайхан тийч ийм муухай хэрүүлч болсон. Би усэг гэгээгүй бол би гусэг гэлсэн бол цусэг гэсэн. Найз одоо руугаа яваад ийм болчиход байгаа. Арай ядрах. За айлын. Айлын доотлоор нэг жоохон димит нэти. За энд бол нэл скарф байна гэдэг одоохонд надад дээ. Хоноч. Яа мо тиник ша. Би сая ийш орж үзлөө. А ийш ороод үзлээ. Ийш ороод үзсэн. За нэг битиггүй хөөе. Тэгэхэр ч хурд үсээд идэв байл шээ манайха. Жинт тус би орж үзсэн юм даа. Чэ ёмафа. Чиригэ шүн болж ах. Энэ одоо далайн төвшин ингэж их нэмэгдсэн юм байна. Тэгсээс өдөр чи юм гадар доор юм бүтээн байгуулах гэж байхгүй юм шиг. Тийм л юм байл та. Гэвч далайн төвшин нэмэгдэнэ гэдэг чи юу гэсэн үг вэ? Ус их болно гэдэг чи мөс айлсан гэсэн үг үү? За одоо онлын хувьд авч үзвэл оо. А би нэг нот олсон. Радио үүнд радио мод юу биш. Гэтэ ярьж болдгоо мэн өдөр хий юм шиг байна. Оо, ийшээ чи бүр нааша яваад байт юм аа хоёо.
Үш тэр хамгийн Калсох тэр хамгийн дээд тэр нь яаж гэрсэн? Оо би ирчлээ бас. Оо вау. Чи миний сайн яарсан. Би яг хамгийн доод. Чи ханын хамгийн доодлах дээр. А за одоо хойшоор. Хойшо явда тэр эй яв. За яач. Хойшо биш чи буруу яваад байна. Онгоцныхоо зүг рүү явда. А за. Онгоцныхоо а наа чи нэг улаан поршиг байна. За. Поршиг шиг нэг улаан. Танад дээр өсөр. Дээш хахад өсөр. За. За наад гураар гар. За. За тэнгууд наад чи байшингийн дотоороо ингээд наад дотоороо явангууд чи нэг хоёр дахарлагаа гарсан юм байна нөө. Ба байна. За хоёр дахарлагаа гар. Би чамайг тэр үед тэрш орцмолоор харахгүй байгаад байна. За. Явата явата. Эй за. За тэнгууд наад чи нэг нарийнхын нэг зам байгаад байна та. Эй эй эй. А наад нэг өвсөөр яатсан. Баруун тал чи эй яг зөв. За чигэрээ. За тэнгууч наад чи одоо яаж байгаа тэр юр өсрөн шүү. Шатруу юу? Хэ базар байна. За дахин давтай. Наад чи нэг хоёр давхар. За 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 за. Нэг автомат хариулт шиг л юм. Эй за одоо наад чи нэг өвсөр яцныг нарийнхан юм байгаа. Байна аа. Болгоомжтой яваарай. За наад тэр нэг шатруу өсрөн шүү. Өсрөө. За наад чи нэг хоёр тал гарсан юм байна. Яа, баттама. Йоо, нэг ганцхан тэр шатруу өсрчихэд юу нь болохгүй наа. Спейс ч ажиллахгүй юм да. Йоо. За наад чи нэг нарийнхан өвсөр ясан юм байгаа шүү. Толгоомжтойгоор. Тарий. За наад чи нэг хоёр дахь гаргасан ёо. Энд яж чадах юм ямар. Йоо, за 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 та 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 та. Наад чи нэг өвсөр утс нэг нарийнхан байгаа. Болгоомжтой гараарай. Аа, за одоо тэр шатруу өсрөн шүү. Do it! Just do it! Fuck! Оо, би ингэсэн, ингэсэн гад үлсч өглөө юм. Тав наглаа энэ бүр. Алхалтаа, алхалтаа. Гэ алхахар ч аюул удаан юм шүү. Чи үлсэхгүй шүү дээ. За, наагураа руу. No god please no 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 Угэ за вэли за наа чи хоёр дахь удаа гарсна гэсэн манайха тоолоорой яа үгүй үгүй яг ингээ очиад спейсээ даргалаар яг пингдүүлээд байгаа байхгүй чи яг би дарчаад ах чи өсрөхгүй байгаа байхгүй тэгэл нэг жоохон жоохон эртнээс дар Тэгвэл байж зогсооч. За наа чи нэг болоог юм. Тэр нэг яг урд чин тэр юу иш тарж байна тэр нэг. Аяш өсрөх юм уу? Агаарч болгоч. Өсөр. За наа чи нэг нарийнхан өсөр. Ямар лэт тэр газар вэ надаа? Гэж хараад ирчих юм дэр чи. Ээ за одоо тэгэл хараад. Сэт чи гэм байно. Үш яаж бас энэ шиг байна. Аа. Аа. Энэ мангар гоё юм байна. What? Загар. Би знаа дэс чи гарсан шатна хаана байна. Аа, тэнд дэс та. Тасарцсан. Оо, ядаргаа. Энд чад ямар гацсан юм бэ энэ? Чи нэг нүдэн нэ нүдэн нэ ёо ёо утопаг нөө пипл за нөт авсан оо за нөт авсан за зөндөө нөт өшин энэ хот юм шүү шүү утопаг гэдэг энэ хар л да оо найс юм нөт авсан шүү энэ хотны үгүй гэхдээ юу вэ хот тэр нас доотлон далаа юм шүү ус юм уу аа Усаар явцсан юм уу? Хөшин хот усанд автсан баг юм уу?
За энэ тэг ингээ болцсон уу? Ингээ болцох шиг байна да. Болцсон уу? Хөөш тэр доо газар доор усан доор нэг юм байгаадсан шүү дээ. А тэр нь үдцэн үдцэн тэрэн дээр алгатай байхгүй лээ. Аа. Ее. Утопия. Утопия. Танад зутопия гэж хөөхдөө үдцэн. Үдцэн. Чи хатлан байлтай. Манай нэ зутопия гэх. Шодоо тэгэл хэдүүл хотро байх юм биш үү? Явах уу? Би надад идэх юм хайрлаа. Аа, унтын өглөө бол өгөх байд үлээ. За тэгье. Би том орон дээрээ. За. За сайх ресепшн орон дээр. За, син чи харин ч. Аа, онгоцны хамгийн хүндтэй хүнний унтдаг. Оо. Хамгийн хүндтэй очоо та. Би шүт. Өсөлт өглөө. Хайртай. За надад ганцхан загас байна. Уур уухгүй те. Уур уухгүй. Tomorrow. Дээм гой зэгцэлцэн уугаас те харж. Харин ч тийм байна. Чи одоо. Оо ямар сайхан. Авдар мавдруудаа ханандаа наац. Энэ ямар хөө цаугаар наас юм те. Аа. Наач нэ обе. Оо хок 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 залуучтай гарэ. Аа тий. Хогны өрл. Оо. Бид бол хогч гэж. Оо. Бид бол хогийн хашраагчд. За за би муухай нэр өгдөг. Би байж айлнах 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 хин айлнах уу. За. Наш. За би энэ орныхоо дэрэгт унана. Яг ингэ тогсож байгаа. Унлаа юу? Ундаа. За очлоо. Үшин яг хаалганы өмнөх юг авцсан байна. Ундаа. Унлаа. Унлаа. Унлаа шүү. Унаа чи. Тибэ. Би амжилттай унлаа. Basketball time. Йоо. Бас. Ой, бид тэрэ холдоод байна хоёо. Нөгөө төр байгаа. Ийшээ гэмэ. Да би чиглүүлсэн шүү. Одоо яг хогийн зүг рүү чиглүүлсэн байгаа. Хогийн зүг рүү биш, хогнуудын зүг рүү. Хогийн зүг яасан хогийн зүг вэ? Зээ. Сайхан аваад байна. Би Пюк. Байсан зүгээр гэсэн. Босоогоор нь татчихдаг юм аа. Чамаг ихэж ер нь аврахаа болилоо. Baby Shark гэнгүүд аваав. Наата жоо амтгүй л ахаа. Би амтгүй ч гэшиг. Би амттай гэхэд цааш. Тэрүүгээр битгүү мэд. Би ч амттай шүү гэдэг л чи. Энэ нэрнээс авч үзэх юм бол энэ яг арал байгаа хаа. Арла Васагалан. Васагалан гэхэрч одоо нэг бүр нэг юу юм уу? Африк мафрикийн юу юм бшөө? Васабис. Васабис. Ой, наадс ч миний. Яй. Яй. Даата касах хэлж. Яваарай. Шуу тац. Би одорчлоо. Цэгээс гарч. За ирж дээ үгүйс. Парт өөртөө сах ирж дээ. Токо. Оо, бара биш. Бара гэн. Shark. Baby shark. Бара ёо. Хүүгээ яах вэ? Baby shark. Baby. Shark ёо. За чулууны чийсэн чулууг ин скрапи чийсэн скрапин осны чийсэн долсын нүл моднууд бид нар чигдээш чиглэсэн үү ээ тэ яг го чиглэсэн явж байгаа юм байна. За айлнах та хоёр намайг далаага цаврахтаа бэлдээрэй. Энэ удаадаа би яг л өөх юм бүх савцаа я би нилээ намайг харж байгаа энд байна энд байна харж байгаа харж байгаа энд байна. Би энэ амжилт. Амжилт. Ээ.
За. Чич гизүүл харагдаж байна да. Өө чи наашлах бол чиний эсрэг явж байгаа штэ бид нар. Окей, окей. Окей, окей, окей. Очин би. Очин би. Очин би. Очи. За бид би. Би зангу бэлдэтгэе заяа. Гэ шарк намайг чиглэдэг лээ. Шарк намайг чиглээд мод. Монгол шарк. Мотник шарк. Үшин доор нөгөө клейм лээ. Сайн нөгөө нэг тэм байгуултынхаа доот л ийг ухаа марцсан мэт хэвлэн. Оо тийш дээ. Нэг тэнд нэг холигт юм байсан уу? Та тэгэл арал болооны доор байдаг юм байсан мэт. Э. Загсч нэмэр усгүй гэж би нэрээ дандаа тангаж ах юм. Загсч нэмэр усгүй. Яасан гинэ? Клейм тийш. Та нара тийч аяр даамир хэрүү болж үглээ ёсто. Исэн шидийн авир гарч ин да далаад ирч нэрэ. Далаад дээр гараад зангаа тавиарсан. Уу, бэрис. Бэриалла. Мон бэр яах вэ? Гүй бэри. Аа. Мон бэри юу? Мон бэр. Уу, дахиад нэг нэг сүнс онгоцтой. Уу. Тэр сүнс онгоцтой нэг юу байсан штэ. Тэр дээр дахиад шинэ нөө. Шинэ үү? Шинэ ах хстад ямар ч мод үлдээгээгүй шүү дээ. Биш одоо би тэр жолооч юм алгаа гэн өмсөе. А ямар малгай? Жолооч юм алгаад байсан. Ямар? Жолооч хаар хаар тааш. Хүй. Хаар. Баяж та. Яа. Нэрэ яа нэрэ. Иймчлчих гэж. Тэгээ нонгцсонд нь суугаад ирсэн би ганцаар явлаа. Онгцсонд нь яа. Стад хүний хүн байсан юм байна да чи. Онгцсонд нэг амир өөрөөсөө бус ярьлаа шүү. Чи үлдээ. Чи нонгцтойгоо нийс. Би тэр нэг онгцтойгоо явлаа. Зүгээр. 2 hours later. За яг одоо харж байхад уус юм чин. Яг одоо уус санаас аваад хий гэдэг. Тий хийдэг хөө би дандаа л хийдэг за. Наа би хараас авч шүү. Би ой үзэгч төмөн олон төмөн мэдчихэв. Би дандаа хийдэг. За одоо нөгөө тал нь дүүрэн хэсгийг шалгая. Дүүрлээ. Тэг. Дүрц. Ходлоо яриад бай. Дүрц. Та цаа өөрөө уучлаа шьд. За. Энэ өрөөсөө гэрээ алга болоод байвал энэ нэг бол каса хууча бутчих байгаа. Нэг бол ширгэж байгаа шьд. Нэг л тийм тийм муухай юм яг юм шүү. Ширгээд байгаа маа чаас. Үуч бойндоо үзрээ. Чаа ширгийчтэй чаавс энэ чинь тэгэл өдөржөнгөө шүнжөнгөө. Чаав. Юу чаав? Чаав. Ух, манагч ямар баян болсон бэ. Хоёр дахин гоё юм уу та. Эдийн ч та одоо эдгээс өөр юм. За. За тэр газар ч ямар нэртэй байлаа. Васакат. Васакатан. За миний бодлоор бол тэр бол нэг арал байх тэгээд аралаас суугаас энэ өөр юу ч байхгүй. Сайнх шиг дэм байгуулт байж магадгүй. За Васакатан битрий яг 10 онгоцны маань 12 цагийн зүгт байна. Ё намаг хартаа. Васакатаны зүг хөдлөө. Оо хөдлөө гэнэ байж өө. Дээр гараад алтхнаа байжсэн чи манай зүг хөдлөө гэсэн байж. Гэхдээ салхины орсгол яг 4 цагийн зүгт байгаа учраас битрийн юу хөдлөөхгүй байна. Хөөхөр хийх юм. За үгүй энийг алаад. Ий ухаа нас. Тэрэг ч авчаач гоо. Оо, нэг нэг өөр юм. Даруулаа ингээд ингэч хэрч харахгүй шүү дээ. За ингээд та нэг жоосака таны зүг. Урагшаа. Би ч явж шүү. Зүрнө сайжангаа лүүт хийсэн. Тэгээ та нарт би бас өөрөө юу лүүт хийсэн хараалье. Тэвэ 100 мод бас те. Модны лүүтийг бол би бол өөрөө бол тултлан хийсэн гэж болж байгаа. Эйл нах бол амьдралдаа 100 мод харж исэн ч юм уу ч юм. Чи наач та зүгээр харж байгаа чи ёо зүгээр наач ороод сайн над ой за мэ ой зүгээр агараа ёо
зүгээр байгаа. Нэг хоёр цэцэрлэг өгч юм хоёр ятраатай шүү дээ. Амда ирчих юм байна даа. Онгоцны ахмадын хувьас би та хоёрыг онгоцны. Ой, хөөй, хөөй. Бид нар хизээ ахмадаа тамилцсан юм. Өдөр чи ахмадаа халаад ицсэн шүү дээ. Онгоцны ахмадын тушаал гарсан шүү. Тэнь хин. Домогт Казуга. Мэнг 10 метр байна. Е, момо тэник шарк. Би энэ мо шаркийг аасна. Би энэ нэг зэрэг нэг дүвэл дуудна. Хүрээдэр. А, чамаа очиж шинж авахгүй шүү. За за. Болсоо. Эсэ цаа. Хошинжогийг очиж ах нь энэ цаг мод. Би энэ нэг зэрэг нэг үзсээр байна. Яг үзв хөө. А, үзэж чинь үзэж чинь. Аврара. Үхлээ. Нэг эсрэг нэг гэсэн. Би аврах болж байгаа. Яг доор явж. Авар нэр аврахгүй шүү хөөе. Нэр аврахгүй шүү. Амар айдрууд явж байгаа. Маа чин аимшигтай зүйл хийж явах тийм дээр. Хөө наад. Дээр чи наад тагтагаа. Маа бэлэг. Алуу. Би дандаа бэлэг өгөх юм. Үй. Маа. Чи унцсан шүү. Авар тийж. Юу вэ? Юу асуу? Оо. Би яа. Эсэ наад би наа шарктай чи би үзэлцээд тахчаа. Шарктай нэг эсрэг нэг тийж ээ. На шарк нь яг үүтэй би үхчих юм байна шүү дээ. Алло, ёо. Энтэй би нэг эсрэг нэглээд хэнийгаа хэн химбэ гэдэг хэлчихэд би. Хурдаа нэмцээрэй. Тийжэг хайцгаа. Бид жаав. Мотник матчи. За, намайг нэг хазаж миний тал амиг хассан бод би ганц хатгаж 11 амиг хаслаа. Энэ хасах дүүгээ тавьчих. Хэрдээ тас далаа өвчнө тоцсон юм. Ой, энэ хараа хараа надаа. Бүр гигэн цай нүүрэн дээр аа. Ой. Ой, төдөө Монгол төө. За за. Тэгээ алах уу? Буруу таачих уу? Окей, окей. Буруу тань надаа. Би хоёр атгасан. Би надад чи бараг 10 шах. Shark bait хэрэггүй юу те? Хэрэггүй би алчна. Тийчээ. Кино хий. Надад руу тарьчих. За. За одоо match. Оо сайн. Би last hit-ийг хийх. Би last hit-ийг хийх байсан шүү дээ. Одоо та нар энэ харж байгаа хүн зураснуудын бүгдийг одоо би ингэж тасцсан, тавцсан байгаа. Үгүй шүү дээ. Казах бол тэг бүгсэлнээс нэг зураасыг бол хийсэн. За, айл нах бол баг имчилсэн. Имчилсэн чиг шиг ой зүгээр. Хаад мал арга шидэт ах чиг байсан. Шүн гарсан чинь босцоон сайха. Хүмүүст ухаа бодлаа мэдээл өгч PR жахаар ирж жимс итмэ. Жимс санараа. Сонсож байна уу? Би ийм халамжтай. Ма. Чи миний жимс. Коконат. Бот эцгүүм л эцгүүл юм байна. Оо хөөх юм уу? Чаавс юм нэмчтгэл юм байна. Баярлалаа. Гатаа. Зүр нэг юм. Урт насаа жоохан жаа. Өнөөдөр сонж гадаа өнө шүү. Энэ орно аваад тапа бэр. Ой. Миний хорыг. Нэг давхар, нэг давхарч байх. Яасаач. Миний хорыг аваад тэр үү. Ма. Энд ч онтой шүү чи. За, арай арай. Би өөрийнхөө унтах газрыг олчлаа. Giant clip. Ой, начин. Энэ үе. Иний хажуу даянх буудаа штэ хөөе. Тэ дурак. Буцээ. Буцээ. Giant clip. Ой, гээ энэ давхар дээр л аян буурна гэсэн штэ тэгэхээр. Тэрс явах гэсэн. Тэ. Тэ. Жаг ухтэйг ингээд тарихтахад ийм амарх. Оо, ятраа. За тийшээрнаа. Яа, энэ бүр нэг л хатаатай юм. Оо, яг ингэ далаатай ойрхон. Маш битрэнг ихд өгч гин үү? За би өөрөө л үзэж байгаа та. Оо, 665. Болооч. Үе. Тэр арда өөр хасаач өдр. Баригдаа. Йе. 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 Баялаад чи битрэнг дуусаа надчлаа шүү. Чамд одоо батарей байхгүй л үз. Дата ямар юмны батарей? Оо, энэ ардаа, энэ ардаа, энэ.
Илүү батарейтай. Надаа байна. Сайн байна. 500 дээш дөгцөн дөгцөн штэ. 585. Болж штэ бас. Ойч. Аа. Энэ онгоцон дээр нэг нь корона тассан болов та. Батараа. Гадаа. Тийм. Яасуу. Аа? ТЖ өөр орон дээр унтаад байсан. За би хоёлаа одно. Балаараа дагараа. Би болсоо ямар ч юм уу байхгүй. Надаа маск зөөе. Хоёлаа одоо би бинийг яллахын тулд ийм эмчилгээ явуулж байгаа тийч. Цааш ард. Маш шин. Хоёлаа ойлгох юм бол зүгээр. Хоёлаа хоёо. Өөдөө ингэж хэлээ. Өөдөө. Эс эле энэ энэ очив. Боод чи. Нааш энэ ингэ. Усруу ория, усан дарын. Эле ингэж хэзээ ой. Нааш харж. Нааш яваа. Ингэж хэзээ каза. Хитүү гарч ирэх юм бий. Ой. Хойло ингэж хэ каза. Ингэж хэзээ яа. За за. За за за. Юу ээ? Аа. Ренат өөрөө ойлгохгүй шүү дээ. Йоо, арай арай. Гэхдээ чи ер нь вирустэй. Хөө, за. Крошаа, ханетний чи ер нь сая чи ер нь Бобит ойрхон байгаад их цагийг хамт өнгөрүүлээдсэн. Чи ер нь вирустэй шүү. Эвгүй шүү. Йоо, там байр зүгээр. Зүгээр агараа. Хөөшөө модны chest mess нь хаагаар байдаг лээ. Модны честний чаавас одоо ажилгаараа би л дүрхэх юм. Яа, буцаага авчихаас ёо, надраач. Юу ээ, юу авах гэдэг юм? Моднуудаа. Аа, буцаад хийгээ. Би өдөрөө зөвхөн касоох гэхээр хандаж хэлсэн юм л та. Юу? Тэмээ сайхан шүү. Тэгэхээр чи үзэж байгаа. Тэгэхээр дараа нь очих болно. За за. Дээс нь хийсэн. За 418 м үлдсэн байна. Өөсөө мод ч дүүрсэн байна шүү дээ. Би мод хиймээр байна шүү дээ. Яах юм бэ одоо? За за. Тэгэл биндэл яаж амтээ. Амтээ. Амар. Өглөө очие. Өглөө зэрэг сайхан хоолтой. За нэг ганц сайхан мод сэтгэл зэрэгтэл сайхан гүгчээ. За амтээ дөө. Өтэй. Тийчгээ нөгөө гайхалтай ороо яасан. Ари хайч шүү. Ай дээр тавьчих шүү би нэрээ. Ороо би өөрөө дээр гараж тавьчихэд. Гифтээ чээ. А гифтцэн. Касо касо. Тийч гифтцэн байгаа цаа. Чи битээс. Битэн үтэн нэхэр. А чиич нэм салтайгаа авда. Миний дээр сิจгт. Юу ирээд аа. Тинийг. Та хэцэг. Начи чичгтэй шүү. Шарк дайрах багц хоёул ингэ нөгөөш болгож ичих юм байна. Чи чи. Чи би хоёул доо тайна. За тэр их тэрэ. За өглөө нэм. Уу сайхан байлаа шүү. Шинэ. А тэр их тэтэй. Найл нэг чи ихтэй хэрэг хэрэгтэй байна. Энэ чи хатсан. Чам гоё юм хэлэх үү? Юу вэ? Чигдэр арай шинэ юу? Хөөе. Хажид нэрсэн байна уу? Гадаа гараад хар та. Хүүш. Хүүш арал ирж байна уу? Үгүй ээ. Наа чи арал биш байна. Наадхаа хараач. Ноо. Өдөр. Хөөе. Наа чи хөлөө онгоц юм шүү. Энэ арал цаан барилга юм шүү. Үгүй ээ. Наа чи хөлөө онгоц. Тийм бай, хөлөө ноос гэж би үлсэд байна. Онгоцоо. Аа, хөлөө онгоц. Таны нөгөө яач шиг чи. Яач. Оо, чи тат нэр өгдөг нөгөө яач шиг. Аа, нөгөө крус хөлөө онгоц. Йоо, тэр хатлын нар та. Тэгээ та нэг. Йоо. Үш тэгээд энэ бүр яагаад энэ үш тэгээд яагаад энэ хоёр өрийн дунд ороод гацсан юм шүү. Дотор хүмүүс байгаа болов уу? Очи очи. Дотор юу байгаа бол? Дотор нь хүн байж магадгүй шүү. Нэг хүүхэд бүр комент бичсэн. Юу гэж? Юу лээ? Чи зүгээр байж яхад чинь хүн ирээд лүүтэй чинь ухаад аваад явуул чи гэлээ хүчлээ. What? Бүр тийм юм биччихээсэн. Шин дотор. What? Наа дотор чи ийм том хөлийн онгоц дотор чи юу байгаа гэж бодож байна. Баг. Хүн байлаа яа. Бид нар хүн дээрээ таарааг байгаа.
зомби болсон юм яг хаа тэгэнгүүтээ шүү зомбитэй тоглоом болоо да. Өөрийнхөө намайг авраарай. Йоо. Чи хаа нэна? Би кэнсерэр. Ээ. Ма. Чаас. Сав. Сав чаад. Йоо хөө ёо ёо энэ ээсэ төхөө төхий төхий төхий. Йога эргүүлээ. Йога эргүүлээ. Дээр нь бүр том хайрцаг сплай дээр байгаа юм шүү хөөе. Бүгд тэр дээдлэх нь юу кардад яг тэнцэс радар манай юу барьж аваад байгаа хаа. Энэ яг Васактан гэдэг том хөлөө юм биш. А онгоц юм уу? За наа сэлүүрээ. Би жоохон нэг юм сонь сагдаад байна л да. Энэ манай онгоц энэ онгоц хоёр арай л. Арай л. Яаж ч үс сал юм байна манайх. Эй чи юу вэ? Чи бүгд тэр онгоц аа. Бид нар чинь зүгээр би зүгээр энийг би зүгээр энэ онгоцыг харчаад өөрийнхөө онгоцыг харсан чинь чи энэ чинь үлд заяа чи битээ цааш амьдрээ бай. За за хөө манай хөөрхөн салчин хөөрхөн салхан гэдэг нэртэй. За за энэ дээр тэгээд энэ дотор гэдэг яа дотор нь юу байгаа юм том хөл онгоц. За энд нөгөө юугаа яа чи аа үтэнт хүн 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 даллаад тань хөө хүн даллаад тань хөө хаа нүй хоёр дахь орлоо хардаа. Яа. Би бүр юу вэ гэж бодлоо шүү дээ. Бүр юу яа. Эцэг нэг гоо цав яваад байна. Би юу. Би нөө анклын хийгээд хийгээд байна. А гэсэн чи надад хийх материал байхгүй байх цаг дор. Энэ бүр шумбагч юм биш үү? Үгүй ээ. Крүслэг. За би хийцээ. За яг энэ хажууд зогсоо. Энд ингээд зогсооч. Гайхалтай. Оо ямар их гүнзгэрүү явж байна. За зогсон шүү. Боби. Боби энд байна. За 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 тэгээд ийшээг алахгүй хэдэл өнөөдөр юм шиг тэгээд энд хүрээ юу вэ? А ийшээг би н онгоц руу гармарах юм та хоёр жоохон цайхаа байна. За тэгээд ийм гоё том онгоц байд юм байна. Рафт дээр залуусаа тэгээд рафт шин зүгээр л нэг далаад яваад байдаг сал биш. Яа ой ой. Бити хөдөл суу. Оо. За за. Цаг тэгээд энэ төрөөд өнөөдөр имчлэгээ өндөрлөе гэж бодож байна. Тэгээд ийм гой үе дээр нь дуусхий. За тэгээд дараагийн имчлэг бол шууд хинээ бичсэн эхний чанал дээр орох үлээ. За тэгээд эйл нахтэр орох юм байна. Тэгээд эйл нахтэр болохоо бид нар шууд яг инцэнээс эхлээд яг өнөөдөр имжлэх шиг шууд одоо радио тавар дээр очих шиг ийшээ шууд ороод энэ дотор юу болоод юу байгаа гэдэг тодсон зүйл хийх болно. За тэр дараагийн имжлэгээ хүлээж агараа. Нэг удаахгүй оруулах гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр имжлэг тань таалагдсан бол лайк хийж дараарай. Манай нөгөө хоёрын чанал дээр ороод бас subscribe хийж дараа төгрөө доор тайтл дээр нэрнээр дарахаа шууд чанд руу нөрөх аа шүү. Анхаарал миний чанд дүнгийн шинээр орж ирсэн бол бас мөн адил subscribe хийж дараад хажууд нь байдаг конхыг дарснаар миний биштэйг гарсан даруудаа notification хэлбэр очих болно. За тэгээд дараа дараачхан сонирхолтой апп дээр уулзцай. Түр баяртай. Тэж байла. Peace out.